Итгэлийг барьж босгох түүх. Надад хүссэн бүхэн минь байсан. Сайхан гэр бүл, тансаг байшин, амжилттай бизнес, чуулган болон ойр тойрныхны маань хүндлэл гээд бүх юм. Есүсийн сургаалт зөвлөлд хэлсэн мунхаг баян шиг агуулгах минь пиг дүүрсэн байлаа. Амьдрал аз жаргалтай санагддаг байв. Тиймээс сэргэлт хэрэгтэй гэсэн бодол надад огт байсангүй. Гэтэл жинхэнэ нөхцөл байдлыг минь мэдэж байсан хайрын бурхан энэ талаар ямар нэгэн зүйлийг хийж эхлэв. Нэг удаа манай чуулган дээр сэргэлтийн тусгай цуглаанууд зохиогдлоо. Тэнд би оролцсон юм. Тэгэхэд бурхан Библийн сургаалуудаар дамжуулан намайг хичнээн сохор, харалхан болохыг, сүнсний хувьд ямар их ангаж, цангасан, солилцсон байгааг харуулж өгөв. Би бурханы үгийн үнэнтэй нүр тулгарч ариун сүнсэнд зэмлүүлсэн. Энэ нь миний сэтгэлийг ихээр шаналгалаа. Тэр цуглаануудын дундуур би 3 хоног бизнес аялалд яв. Би эснээс холдоод шаналсан сэтгэл амрандаа гэж бодож исэн юм. Гэвч буруу бодож байжээ. Бурханы сүнс намайг хаач явсан дагаж байлаа. 3 өдөр би ариун сүнсэнд зэмлүүлсээр өнгөрөв. Дараагийн 9 өдрийн номлол нь Сирийн цэргийн жанжин Наамны тухай байлаа. Нааманд бүх юм байсан ч ганц зовлон нь уяман өвчин байв. Тэрээр энэ өвчнөөсөө ангижрахыг хүссэн ч бурханы арга замыг даахыг хүссэнгүй. Түүний хийсэн үйлдэл яг л миний хийж байгаатай адил санагдсан. Тэрээр 600 шекел алт 17 мөнгөөр асуудлаа шийдэх гэсэн. Яг энэ мөчөд ариун сүнс надад дараах үгийг айлцсан юм. Чи яг Наамантай адил. Чамд эмчлүүлэх ёстой сүнсний уйман өвчин бий. Чи эдгэх боломжтой. Гэхдээ зөвхөн миний арга замыг дагвал эдгэнэ. Бурханы ивэлийг умартаж, түүний хүслийг огоорч, бардамнаж, зөрүүдлэн амьдарсан үнэн дүр төрхөө тэгэхэд би олж харсан юм. Би өвдөгс өвдөн уйлж, та яахыг надаас хүсэж байна гэж асуухад тэрээр миний сэтгэлд бууж өгч дуулууртай даг. Энэ хоёр зүйлийг би хүсэж байна гэж шивнэлээ. Энэ хоёрыг надад тийм ч таатай сонсогдоогүй ч би өөрийгөө бурханы нэгүсэлд бүр мөсөн даатгаж гим нүглээ улаан гимшсэн. Эзэн бүх зүйлийг хангана гэж найдахын оронд өөрийн хураан цуглуулсан бүхэндээ найдаж байсан мунхаг дүр төрхийг минь бурхан баг багаар харуулж эхлэв. Ийхүү бурхан миний дотор ажиллаж бизнес ба мөнгөний хүлээсээс намайг чөлөөлж өгөхөд үр дүнд нь би гэр бүлийнхээ үн цэнийг ойлгосон юм. Сүнслэг байдал нь хөрсөн бурханы хүмүүст сэргэлт зориулагдсан.